Тэгсэн бол компьютер гар утас цахилгаан барааны дэлгүүрийн сонгон үйлчлүүлж байгаа үйлчлүүлэгч таныг дэлхийн шилэн брэндүүд өгдөг байна. Та манай 1-р давхраас гэрстэн өнг нэмэн 5 тухыг мэдрүүлэх дэлхийн шилэн брэндүүдийн гэр ахуйн цахилгаан бараа болон бүх төрлийн дүрс бичлэг фото зургийн аппаратуудаас сонголтоо хийн худалдаа аваарай. Мөн та манай 1-р давхарт байрлах кофе шопоор үйлчлүүлэнгээ Японы Alert Orient, Casio брэндүүдийн бугын болон ханы цагаас сонголтоо өгөөрэй. Манайхаар үйлчлж байгаа та бүхэнд баярлалаа. PC Mall компьютер гар утас цахилгаан барааны дэлгүүр нь дэлхийн шилдэг брэндүүдийн Монгол дахь албан ёсны төлөөлөгч билээ. Бид та бүхэнд эдгээр брэндүүдийн төрөл бүрийн суурин болон зөөврийн компьютер, Bose брэндийн гэрийн театр, төрөл бүрийн принтер, сканер болон бусад мэдээллийн технологийн бараа бүтээгдэхүүнийг сонголтоо хийх боломжийг 2-р давхарт олох ба зөв сонголтоо хийхэд тань манай мэрэгжлийн хамт олон танд тусах болно. Манайхаар үйлчлж байгаа та бүхэнд баярлалаа. Харин та манай 3-р давхраас Италийн Alter Doimo брэндийн 5 тух үнцэн чанарыг өдөр бүр мэдрүүлэх албан тасалгааны тавилгаудаа сонголтоо хийн үйлчлүүлээрэй. Мөн энэ давхарт байрлах виртуал галерейг та бүхэн үзэж сонирхох боломжтой. Манайхаар үйлчлж байгаа та бүхэнд баярлалаа. PC Mall компьютер гар утас цахилгаан барааны дэлгүүрийг сонгон ирсэн үйлчлүүлэгч та бүхэнд манай үйлчилгээ болон бараа бүтээгдэхүүнүүд таалагдсан гэдэгт бид итгэлтэй байна. Та бүхэн бидэнтэй 70.35 утасаар холбогдсон санал хүсэлтэд хуваалцаарай. Манайхаар үйлчилж байгаа та бүхэндээ баярлалаа.